Эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт үзэгчид ээ. Бэлгийн улирлын тооллын алдарт 17 дугаар жирний сүрээр дараг чимээх гал морин жилийн зуны дунд сарын шинийн 4-ний бэлэгтийн сайн өдөр буюу аргын тооллын 2026 оны 6 сарын 18-ны бэлэгтийн сайн өдөр Дорнод аймгийн Матас сумын Жаргалантогийн нутагт сүндэрлэх Жаргалан туйлын дахилга баяр наадамд зориулсан хурдан шандаст хязаалангийн уралдаанд газар газараас хурдан шандаст 40 хурдан ажнаа ийнхүү хүлгийн шандас сорж алтан тоосон өргөхөөр аргамаг хурдан хүлгүүд алтан дөрвөн туурайгаа захилуулсан байгаа мөчийг та бүхэндээ харуулж байна. За, ингээд хурдан шандас шүдлэнгийн уралдаан Дорнод аймгийн Матад сум, Дорнод аймгийн Хэрлэн сум, Булган сум, Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум, Сүхбаатар аймгийн Асгат сум. За, нарын зэрэг энэ өдрийн баяр цэнгэл наадамд хоёр аймгийн дөрвөн сумын хур хуваалцсан ийм сайхан өргөн дэлгэр наадам болж байна. За, өчигдөр шинийн 3-ны өдөр Арын хамбын огооны дахилга баяр наадам зохион байгуулагдсан. За, дээд 3 насны морьдын уралдаан азарга их нас соёолонгийн уралдаан зохион байгуулагдсан бол энэ өдөр бага 3 насны морьдын уралдаан, хүчит үхийн барилдаан, за хүүхдийн барилдаан, уралдаан нарын зэрэг за 93 төрлөөр наадам, за Матас сумын Жаргалан тог, тэр дундаа Матад сумчууд өргөн дэлгэр Матад сумынхаа ардын хувьсгалын 105 жилийн Матад сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 101 102 жилийн ойныхоо за өмнөхөн бие дээр ийнхүү зохион байгуулагдаж байна. За, тэр цэнхэр цээжвчин нэмнээтэй сайхан хүрэн хүрээ мордсон байгаа харагдаж байна. За, энэ одоо Дорнод аймгийн Матас сумын Баянхангай багийн залуу оёож Осгон Баатрын даваа мөнхийн хүрэн хүрээ байна. Баатар хуулын дахилга баяр наадамд за айраг турдлаад, за мөн одоо даага өгөөмрийн овооны дахилга баяр наадамд айраг турдалсан аралтай хурдуураа, за түүний ард талд нь улаан цээжвчин нэнээтэй хонгор хүрээ мордсон байгаа харагдаж байна. Энэ одоо сая бага наадамд хүүхдийн сэвлэг үүргийн ёслолд айраг турд айргийн тав турдалсан Матад сумын Эрдэнэ Бадархойгийн залуу яаж Хандын мэнд үерийн хонгор хүрээ байна. За, түүний цаад талд нь шар дуулгатай хүүхэдтэй халтар хүрээ мордсон байна. Энэ одоо Матад сумын Түмэн хаан багийн аймгийн алдарт яаж Даваагийн Uuganбаярын унаган адуу Эрдэнэ Бадархойгийн сумын алдарт яаж Эрдэнэбатын амар тайвны халтар хүрээ байна. Мөн одоо цаад талд нь Түмэн хаан багийн залуу яаж Ламын ган сүхийн буган хүрээ. За, жоохон урагшлаарай. Түүний урд талд нь 95 номертой сайхан жижигхэн бор хүрээ. За, тэгэл явж байгаарай манай зураглаач. 95 номертой Матад сумын Жаргалан тогийн залуу яаж Жамбал доржийн Наранбаатарын бор хүрээ байна. Энэ бор хүрээ чинь за одоогоос 2 жилийн өмнө даага Жаргалан туулын дахилга баяр наадамд 30 гаруй даага мордоод 3хан даага үлдэж исэн төхөөрөмжөн дээрээ за 28 яваад өгсөн 3 даага үлдээ, тэр 3 даагны энэ нэг нь энэ бор хүрээ бөм баг шиг байна. Одоо хязаалан болчихсон. Одоогоос яг одоо жил юунд таарч байна. Энэ бор хүрээ тэрэнд айргийн 3 турдсан бор хүрээ байх шиг байна. Бас л одоо хоншоортой тэр наадам дээр 2 бай 2 медаль авсан. Бас одоо Жамбал доржийн Наранбаатар бас л залуу яач өмтэй байсан да тэр жил. За, жоохон урагшлаарай. Түүний урд талд нь Жаргалан тогийн аймгийн алдарт яаж Жаахан Баатар гэсний хүү аймгийн алдарт яаж Баатрын ган тулгын хээр хүрээ байна. Энэ бүтэн хүрээ байгаа. Түүний цаад талд нь 463 номертой эмэгтэй хүүхэд унсан сайхан хонгор хар голтой хонгор хүрээ мордсон байна. Жаргалан тогийн залуу яаж ган тулгын ган оргил гэж за хүүгийнхаа нэр дээр мордуулсан байна. Ган оргил, ган очир гэж, ган очир гэж хүүн охин хүүгийнхаа нэр дээр мөн одоо уралдаад байдаг санагдсан. За, 62 номертой 52 номертой хүрэн хүрээ мордсон байна. Матас сумын Баян хангай багийн залуу яаж сумын алдарт яаж Буян жаргалын баяр сүрэнгийн хүрэн хүрээ мордсон байна. Түүний цаад талд нь сайхан буур хүрээ мордсон байгаа харагдаж байна. Матас сумын Баян хангай багийн аймгийн аварга малчин сумын алдарт яаж Амрын Бат жаргалын унаган адуу сумын алдарт яаж Арслан Баатрын Бат жаргалын сумын алдарт яаж Арслан Баатрын хүү Бат жаргалын хүрэн буур хүрээ мордсон байгаа харагдаж байна. Хээр хүрээгээ энэ өдрийн баяр наадам дээр мордуулаагүй байна. Тэр дунд талд хул нэмнээтэй сайхан Монгол хүрээ мордсон байна. Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэ Бадархойгийн аймгийн алдарт яаж Дашнэмийн их төрийн унаган адуу Саранхүүгийн хонгор хүрээ байна. За, ийм зэгэл хонгор адууг аймгийн алдарт яаж Дашнэмийн их төрөв яаж Матас сумын баяр наадамд олон айрагдаж түрүүлгэсэндээ нэг одоо миний мэдэхийн хатигны баяр наадамд айрагдсан хонгор морь бас байсан. Хонгор азарга. За, иймэрхүү зүстэй хонгор хязаалан тэр жил жавхлан чаргын хурдад хязаалан хүрээ айрагдчихсан Монгол морь зарагдаад хязаалан соёолон зарагдлуу тэр жилээ Монгол магнаад бас одоо 10 хэдээр давхиж бас одоо Монгол морины гайхамшигыг. мэдрүүлж, эзэн уяаждаа бас сайхан хүндтэй өргөмжлөлийг бас одоо гардуулж ирсэн. Нэг затгаа дэлтэй сайхан хээр хүрээд хот ягаан увдистай хүүхэдтэй Дорнод аймгийн Матан сумын Эрдэнэбаатар хогийн <coughs> Батжаргалын Сүхбаатын унаган адуу, за сумын алдарт уяач Батцэнгэлийн хүү Батөлзигийн хээр хүрээ амарсан байна. За жоохон харагчлаарай. За тэгээ явж байгаарай. За энэ 354 номертой 454 номертой сайхан яваарай. Хонгор хүрээг яриад шүү, 454 номертой. Энэ өнгөрсөн жил шар ауны тахилга хоёр наадамд 10 гаргаж хурдалсан Матад сумын Эрдэнэбаатар хогийн залуу уяач Дондогийн Барс Эрдэнэ хонгор хүрээ мордсон байгаа харагдаж байна. Энэ одоо сайхан задгай дэлтэй халиу хүрээ мордсон байна. Нэг тайвны уран цэцэг охины унж хурлуулж байгаа Матад сумын <coughs> Түмэн Буян Өндөрөгийн аймгийн алдарт уяач Боосонгийн их тайвны халиу хүрээ мордсон байна. Энэ сая Буян Өндөрөг зохион байгуулагдсан Анхбаатарын Болор Эрдэнэ хүүгийн сэвлэг үүргэх ёслолд 20 гаргаад хурдалсан аралтай хурдан хүрээ. Түүний цаад талд нэг хээр хүрээ мордсон байна. Уртлаг дуухан хийцтэй хэл нарийнхан чахал зуураа нарийнхан хоол нь одоо багтсан мөгэлтэй. Ер нь одоо <coughs> тун одоо аштайхан байх шиг байна энэ хээр хүрээ. Энэ мөн одоо саяхан зохион байгуулагдсан хүүхдийн сэвлэг үүргэх ёслолд 10 гаргаж хурдалсан Мөнх хотын хээр хүрээ байна. Түүний цаад талд нь ягаан хүрээ байна. Энэ одоо Дорнод аймгийн Матан сумын Эрдэнэбаатар хогийн залуу яаж Хүрэлбаатарын итгэлийн ягаан хүрээ. Сая бага наадам мөн оролцсон 9-д хурдалсан 10 тот ерөөлийн 9-д хурдалсан энэ өдрийн баяр наадам дутуугаан гүйцээж дундуурaan дүүргэж ер нь одоо нэлээн тархинд дурлаж магадгүй их л одоо араас явдаг мөр хүрээ байлаа. Тэр цаана одоо битүү ягаан нэмнээтэй хонгор хүрээ байна. Өнгөрсөн жил Буян өндөр уулын тахилга баяр наадамд айраг турлаа. Даага агийн овооны мөн баяр наадамд айраг турдасан Матад сумын Жаргалан тогийн яваарай. Жаргалан тогийн явах. Матад сумын Жаргалан тогийн залуу яаж Ууган баярын Баатар зэргийн хонгор хүрээ байна. Наана тогтоорой. Ууган баярын Баатар зэргийн тэгээ явж. Ууган баярын Баатар зэргийн хонгор хүрээ байна. Тэр хонгор хүрээ чи Хэрлэн сумын Энх туяагийн Эрхэн баяр, Эрдэнэ баяр гэж одоо политехник коллежид нэгэн үед одоо хамт мөр зэрэгцэн сурж байсан ангийн найз нь бас бэлгэнд өгсөн гэж одоо саяхан дуулсан. За тэр хонгор хүрээ ч бас л одоо аштайхан байгаа мордсон харагдаж байна. Түүний наад талд нь Дорнод аймгийн Хэрлэн сумын аймгийн алдарт уяаж Бямбагийн наман доржийн шар хүрээг харуулаарай. Бямбагийн наман доржийн унаган уяан дээрээс мордсон Дорнод аймгийн Хүлэнбүйр сумын тата Дорнод аймгийн Хүлэнбүйр сумын Цогт хэрлийн Цолмон хүүгийн шар хүрээ мордсон байна. Түүний цаад талд нь сайхан бор хүрээ. Энэ одоо Дорнод аймгийн Булган сумын аймгийн аварга адуучин билүү хэн билээ те тэдний хүрээ байна да. Номер нь хараахан харагдахгүй байна. Энэ намар адуучин тэмцээнд Матад суманд ирж оролцоод байсан залуу уяачийн хүрээ байна. Түүний цаад талд нь одоо Янзга бор гэж Дорнод аймгийн Матад сумын засаг даргын тамгын газрын орлогч Өн баярын Отгон Баатарын Янзга бор хүрээ байна. Өөрийнх нь унаган адуу өнгөрсөн жил Матад сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдар 101 жилийн баяр наадамд айргийн дөрөв турдасан аралтай урд хүрээ. Түүний цаад талд нь мөн одоо сайхан хээр хүрээ. Матад сумын алдарт уяаш Дашбүрийн мөнх ялалтын хээр хүрээ мордсон байна. За энд нэг одоо Сүхбаатар аймгийн Асгат сумаас нэг хүрээ ирж уралдсан байх харагд. Одоо за жоохон урагшлаарай. За тэр цаана за тэгээ явж. Тэр цаана Дорнод аймгийн Матад сумын Баян хангай багийн аймгийн аварга малчин Монгол улс аймгийн алдарт туяач Монгол улсын аварга малчин Санжаа улсын баяр сайхан хүү Очир сүрэнгийн буурал хүрээ. А мөн одоо Баян хангай багийн залуу уяач Чанцал дулмын хүрэн хүрээ. Энэ хоёр хоёулаа сая бага наадамд хоёулаа дараагаараа үсний найранд энэ жил одоо дараагаараа айрагдсан. За энэ өдрийн баяр наадам 3 дахь давхар уяараа уралдаж байгаа аймгийн өмнөд улсын уралдаан тэр буурал хүрээ нь 10 дотор хурдласан аралдаа урд хүрээ. За ингээд дурдаад байх юм бол ер нь одоо энэ өдрийн баяр наадамд хүлгийн шандас сорж алтан тоосон өргөх аргамаг хурдан хүлгүүд аргагүй одоо хурдан чанартайхан чансаатайхан довтой ийм наадам болдог. Өнөөдөр бол одоо хүн зон цугласан Эрдэнэт хурдан хүлгүү цугласан ийм сайхан өргөн дэлгэр наадам болж байна. За энэ өдрийн баяр наадмын хурдан хязаалангийн уралдааны гардан зохион байгуулж байгаа Матад сумын Жаргалан тогийн засаг дарга Баярагийн Мөнгөн сүх тэргүүтэй иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Мөнх хотын Оюун Эрдэнэ хурлын даргатай багийн ажлын алба иргэд зон олон за ёстой л нөгөө хүндэтгэлтэйгэр ёстой өргөн дэлгэр дэг журамтай сайхан зохион байгуулж байгаа. За Жаргалант багтаа зориулан багийн засаг дарга Мөнгөн сүх за 10 гаруй төхөөрөмжийг одоо үндсэндээ хийж гүйцэтгэсэн. За өнгөрсөн жил блокоор одоо. Асар барьсан, асар дотроо гадуур нь хашаа, хашаан дотоороо хойноосоо урагшаа, за морьдоо хэмжинэ, хасагдсан морийг тэр хашаандаа цоожлоод үлдээнэ гээд, за аргагүй одоо дэгдээ журамтай тэр хашаан дотроо үргэлжилсэн төхөөрөмж тавиад, тэр төхөөрөмжийн дээгүүрээ хэмжиж байгаа морьдоо, за ер нь төхөөрөмжинд орж сураагүй морьдыг та бүхэн ингээд сургажээ гэсэн юм шиг одоо сайхан төхөөрөмж дэлгээд, төхөөрөмжин дээрээ туршилт хийлгэх гэх жишээний ийм сайхан одоо бусад одоо багийн дарга нар Монгол орон даяар үнэхээр үнэлэгдэхүүч ийм өргөн дэлгэр сайхан наадмыг зохион байгуулж байна. За хурдан хязаалангийн уралдааны байшин шагналыг Матан сумын Жаргалан тогийн за Харьяат Чадраа гэсний үр хүүхдүүд хурдан хязаалангийн уралдааны байшин шагналыг дааж байгаа гэж хэлэхэд, за үзэгч та бүхэндээ хэлэхэд таатай байна. За ингээд хурдан хязаалангийн уралдааныг гарааныхаа зурхай дээрээс та бүхэндээ шууд дамжуулан хүргэнэ. За зогсооч. Уухэ удам түрдэн гэсээ дөнгөж өргөнгүү Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Харьяат Намнан сүрэнгийн аз хоёрын хээр хүрээ энэ өдрийн баяр наадмын хурдан шандаст хязаалангийн уралдааныг хөлөөд гараад ирсэн бол хамгийн наадлаар 1347 номертой сайхан гүрэн үрээ гарч ирээд энэ өдрийн баяр наадмын хурдан шандаст хязаалангийн уралдааны аман хүзүүн дээр гарч ирсэн ба тархины морьтойгоо ойртоод яваарай. 202 номертой хурдан шандаст хязаалангийн уралдааныг 202 номертой хүрэн үрээ гарч ирээд хөтөлсөн байна. Дорнод аймгийн Матан сумын Баян хангай багийн Монгол улсын аварга малчин Санжийн Осрын баяр сайхны хүрэн хүрээ айргийн 3 дээр гарч ирсэн байна. Хамгийн урд талд нь өнгөн дээр нь бор хүрээ гарч ирсэн байна. 5 номертой бор, 15 номертой хүрэн хурдан шандаст хязаалангийн уралдааны аман хүзүүн дээр за өнгөрсөн жил Баян түмэн сумын баяр наадамд айраг турлаад Даш болбор сум үүсгэн байгуулсны түүхэн яруу алдарт 100 жилийн өмнө баяр наадамд айраг турласан аймгийн алдарт туяач мөнх сайхны уяа савилгыг тааруулсан бор хүрээ гарч ирсэн байна. Сүх-Эрдэнийн бор хүрээ гарч 9 номертой хүрэн хүрээ энэ өдрийн баяр наадмын хурдан хар хүрээг хөтөлсөн байна. Дорнод аймгийн Матан сумын Эрдэнэбаатар багийн сумын алдарт туяач Эрдэнэбатын амар тайвны халтар хүрээ өнгөрсөн бол айргийн 3 дээр Эрдэнэбаатар багийн сумын залуу туяач Хандын Мэнд хоёрын хонгор хүрээ айргийн 3 4 дээр гарч ирсэн бол 11 номертой Дорнод аймгийн Булган сумын за Ариун болдын бор хүрээ гарч ирсэн байна. Лхагва сүрэнгийн Ууган баяр гэж Архангай аймгийн цэцэрлэг сумын залуу туяач Лхагва сүрэнгийн Ууган баяр уяа савилгыг тааруулсан Ууган Ариун болдын бор хүрээ айргийн 3 4 дээр гарч ирсэн бол за хул цээж хүчин нэмнэтэй том хүрэн хүрээ гарч ирсэн байна. Айргийн 4 дээр за ингээд хурдан шандаст хязаалангийн уралдааны өнгөн дээр за Дорнод аймгийн Матан сумын Түмэн хаан багийн аймгийн алдарт туяач Даваагийн Ууган баярын унаган адуу сумын алдарт туяач Эрдэнэбатын амар тайвны хүрэн хар хүрээ өнгөн дээр за хамгийн цаад талаар өнгөн дээр Дорнод аймгийн Матан сумын аймгийн алдарт туяач Марушийн мөнх сайхны уян савилгыг тааруулсан Сүх-Эрдэнийн хүрэн хүрээ хөтөлсөн аман хүзүүнд айргийн 3 дээр нь Ариун болдын бор хүрээ айргийн 4 дээр нэг хүрэн хүрээ гарч ирсэн, айргийн 5 дээр нь Цогтгэрлийн Цолмон хүүгийн шарга хүрээ Дорнод аймгийн Хүлэнбүйр сумын харьяат үеж юм аа. За арагшаа сууя. Айр 6 дээр хонгор хүрээ орж ирлээ. Дорнод аймгийн Матан сумын аймгийн алдарт туяач Дашнэмийн их тэрийн хонгор хүрээ 6 дээр урагшиллаа. 7 дээр нь хүүхэдгүй хонгор хүрээ зам руугаа ойртоод морь руугаа ойртоод морьтойгоо зэрэгцээд явмаар байна. Үлдээд шүү. За энэ 8 дээр нь Түмэн хаан багийн залуу яас ламын ганц сүхийн буган хүрээ орж ирсэн байна. Яваарай наа хоёртойгоо зэрэгцээд. 9 дээр 030 номертой хээр хүрээ орж ирсэн. Дорнод аймгийн Матан сумын алдар туяаш Дашварын мөнх ялтын хээр хүрээ орж ирсэн. За 10 дээр орж ирсэн байна. За арагшлаарай. Арагшаа суугаарай. За үндсэндээ нэг 5 6 7 8 9-ийн хүрээ арынхаа хүрээнүүдээс нэг 5 50 м хэрээтээс болсон. За арын хэдэн хүрээг Дорнод аймгийн Матан сумын яваарай. Баян хангай багийн за залуу уяаж очир сүрэнгийн буурал хүрээ арын хэдэн хүрээг хөтөлсөн. Хамгийн наад талаар өнгөрсөн жил Эрдэнэ Бадархуулын тахилга баяр наадамд айраг турталсан Дорнод аймгийн Матан сумын Баян хангай багийн залуу уяаж Осгонбаатарын даваа мөнхийн хүрэн хүрээ хамгийн наад талд нь хамгийн цаад талаар өнгөрсөн жил Шарвааны тахилга баяр наадамд айраг турталсан Дорнод аймгийн Матан сумын Эрдэнэ Бадархуу багийн аймгийн алдарт туяач Даваагийн Ууган баярын унаган адуу за Бат жаргалын бор хүрээ энэ хүүрээнийхээ өнгөн дээр хамгийн цаад талаар 333 номертой Дорнод аймгийн Матан сумын Жаргалан тогийн сумын алдарт туяач энэ 033 номер дээр чинь хэн билээ дээ? Матан сумын залуу уяач сумын алдарт туяач Ганзоргийн аз жаргалын хонгор хүрээ гарч ирсэн байна. 2026 онд сумын алдарт туяач хэм алдрыг хүртсэн арагшаа сууя. За 10 гаруй километрийн асаа шандас орж байгаа аавын хүүг ялгалгүй харуулнаа. Аймгийн алдарт туяа Санжийн осрын баяр сайхны хүрэн хүрээ гарцууларч уралдаадас.. 14 5 дээр байна. За манай жолооч одоо яг сайхан ингээл морь руугаа ойртон яваад байвал үзэгч түмэндээ сайхан дүрс харуулна шүү. За яваарай. 162 номертой хүрэн хүрэн араас орж ирлээ. За Дорнод аймгийн Матан сумын уян дээрээс самарсан 163 номертой, за 162 номертой хүрэн хүрэн энэ хүрээнийхээ өнгөн дээр гарч ирсэн байна. За 162 номертой Сүхбаатар аймгийн Асгат сумын алдарт яаж Бямбацогтын Эрдэнэ чулууны хүрэн хүрээ. За тэр дунд талаар 118 номертой 618 номертой хүрэн хүрээ урагшиллаа. За тархины хүрэн хүрээтэйгээ зэрэгцээрэй. За энэ одоо Дорнод аймгийн Матан сумын Буян Өндөрбагийн залуу байж Тунгалгийн Амархүүгийн хүрэн халзан хүрээ урагшиллаа. Наад талаар нь энэ Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яриад Аз хоёрын хээр хүрээ. За харагчлаа энэ жав аймгийнхаа баяр наадамд өнгөрсөн жил 6 урдасан аралтай урд хүрээ аймгийн бүсэд 7 урдасан. За арын хэдэн хүрээг Хүрэлбаатарын итгэлийн хүрээ хүр хүрээ за өнгөлж орж ирсэн байна. За харагчлаа арын хэдэн барыг сайн харуулна шүү. За энэ дүүрэнийхээ хамгийн ар тал дээр энэ Дорнод аймгийн Матан сумын алдарт яаж Баярагийн Хүрэлсүхийн хонгор хүрээ арагшаа суугаарай. Баярагийн Хүрэлсүхийн хонгор хүрээ. За энэ одоо аймгийн алдарт яаж Гомжовын Нандин гэрлийн халиу хүрээ арагшаа суугаарай. Энэ дүүрэнийхээ ар тал дээр өнгөрсөн жил Буян өндөр уулын тахилга баяр наадамд айраг турдасан залуу уяач Ууган баярын Баатар цэргийн хонгор хүрээ. Түүний наад талд нь 428 номертой аймгийн алдарт яаж Баатарын ган тулгын хүү ган оргилын за хээр хүрээ арагшаа суугаарай. 95 номертой Жамбалдоржийн Наранбаатарын бор хүрээ. Энэ одоо хүрээнийхээ өнгөн дээр Хүрэлбаатарын итгэлийн ягаан хүрээ энэ нэ. Хүрэлбаатарын итгэлийн ягаан хүрээ энэ орж ирж шүү. За түүний цаад талд нэг номергүй хүрэн хүрээ мордсон энэ байна. За арын 3 хүрээгээ нэг харуулаа. За тэгээ урагшлаа. 072 номертой Хандын Мэнд баярын хонгор хүрээ. Мөнх хотын хээр хүрээ. Түүний ард дээр нь 467 номертой за ган тулгын ган оргилын хээр хүрээ гэсэн 3 хүрээ урагшлаа. За урагшлаа. За ингээд энэ өдрийн баяр наадмын хурдан шандаст хязаалангийн уралдааныг Дорнод аймгийн Матан сумын Жаргалан тогийн за чадраа гэсний үр хүүхдүүд энэ өдрийн баяр наадмыг ивээн тэтгэж байж байгаа. Доктор ийм хурдан явахгүй штэ. За энэ дүүрэнийхээ хамгийн ард тал дээр итгэлийн ягаан хүрээ. За Жамбалдоржийн Наранбаатарын бор хүрээ урагшлаарай. За ингээ сайхан тогтоод яваад байна шүү. За урагшаа. За энэ дээр хүрээнийхээ хамгийн ард тал дээр аймгийн алдарт үеэж ган толгын хүү ган оргилын энэ аймгийн алдарт үеэж Гомжовын Нандин гэрлийн халиу хүрээ байна. Гомжовын Нандин гэрэл үеэж хурдан за хээр азаргатай байлаа. Хээр азарга бас л одоо аймгийн бүс болон бүсийн чанартай наадмуудад олон айрагдаж түрүүлж ирсэн аралтай хурдан хээр азарга эдний адуу сүрэг тэнцсэн байдаг. За энэ дүүрэнийхээ хамгийн ард тал дээр Матан сумын аймгийн алдарт үеэж Баатрын ган тулгын хүү ган оргилын хээр хүрээ урагшиллаа. Яваарай. За энэ дүүрэнийхээ дунд тал дээр энэ хоёр хүрээ ер нь хөлдөхнэ. За залуу яж Ууган баярын Баатар цэргийн хонгор хүрээ өнгөрсөн жил буян өндөр дайрагдсан. Энэ дүүрэнийхээ хоёр хүрээнийхээ өнгөн дээр сумын алдарт үеж Баярагийн Хүрэлсүхийн хонгор хүрээ. За яваарай. Баярагийн Хүрэлсүх үеэж өнгөрсөн жил Матан сумын баяр наадамд яг ийм хонгор хүрээ шүдэн түрүүлэгчсэн уяачаа. За Осгонбаатарын даван өмөхийн хонгор хүрээ 14 5-ын буйран дээр урагшилж байна. Амин шагаагүй унж хурлуулж байгаа. За тархины үндсэндээ 15 6 хүрээ урагшилсан байх шүү эрхэм хүндэт үзэгчид ээ. За Баян Жаргалан тогийн засаг дарга Баярагийн мөнгө сүх тэргүүтэй багийн ажлын алба ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж байна. За энэ дүүрэнийхээ ард тал дээр аймгийн алдарт байж Дашнэмийн Хектөрийн хонгор хүрээ урагшлаараа 42 номертой бор хүрээ. За энэ Наран гэрлийн Бат жаргалын бор хүрээ. За энэ дүүрэнийхээ ард тал дээр сая бага наадамд айраг турдасан Дорнод аймгийн Матан сумын за залуу үеэж Баяр сайхны очир сүрэнгийн буур хүрээ түүний урд талд нь Аз хоёрын хээр хүрээ. За яваарай. Аз хоёрын хээр хүрээ хоёр хүрээ байна. Хүрээ харж ирсэн, хүрээ алзан хүрээ орж ирсэн байна. Тунгалгийн амархүү үеэ чи хүрэн хүрээ орж ирсэн байна. За энэ хүрэн хүрээ ч бас л одоо тун урагшлахаар хүрээ харагдаж байгаа шиг байна. 8 дээр хүрэн хүрээ. За яваараа 8 2 дэддэгэ зэрэгцээрээ 0 22 номерт энэ Матан сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдар 101 жилийн гойн баяр наадамд айргийн тав турдасан Матан сумын Жаргалан тогийн залуу яач өн хоёрын отгон баярын янзан бор хүрээ орж ирсэн байна. За Эрдэнэт амар тайвны хар хүрээ аймгийн алдарт үеэж баяр сайхны хүрэн хүрээ. За энэ янзан бор хүрээ бол одоо тархины 5 6 7 дээр урагшилж байгаа юм байна. За яваарай. 7 дээр урагшилж байна. Энэ өдөрөөнийхөө өнгөн дээр хийн дээр энэ сумын алдарт үеэж Эрдэнэт амар тайвны үе сойлгонд харуулсан ламын ганц үхийн буган хүрээ урагшлах нэ. За яваарай. За тархины 6 хүрээ хөндийнхэн хол салдсан байна. 4 дээр айргийн 5 дээр энэ одоо Архангай аймгийн цэцэрлэг сумын залуу уяаж тав сүрэнгийн ууган баярын уян солигонд тааруулсан ариун болтын бар бор хүрээ айргийн 5 дээр за ер нь суларсан байх шүү энүүд. За хамгийн наад талд нь 033 номертой хонгор хүрээ саяхан сумын алдарт үе цолны болцлын хангасан за ган зоргийн аз жаргалын хонгор хүрээ айргийн 4 дээр цаад талд нь сумын алдарт үеэж Дашврын мөнх ялтын хээр хүрээ за урагшлаарай. За Ташүрийн Мөнх-Ялдуяаж хоёр үрээ мордоосон хоёулаа тархин дээр гарч ирсэн байна. За Цолмон хүүгийн Шарга үрээ <coughs> Дорнод аймгийн Хүлэмбүр сумын залуу яач Цогтгэрлийн Цолмон хүүгийн Шарга үрээ айргийн 3 дээр байна. За Шарга үрээ чинь одоо ингээ сайхан дараа дурлчих юм бол тун сэлүүхэн байна. За унаа чинь тун гашир унааш яг сайхан жолоог нь тэзүүлээд байцаа. За тархиныхоо хоёр үүрэгнийг харуулъя. За ингээд хурданшгийн Баянтүмэн сум үүсгэн байгуулсны түүхэн яруу алдарт за 65 жилийн ойн баяр наадамд айраг турдсан давхар уягаар Дашбалбар сум үүсгэн байгуулсны түүхэн яруу алдарт 100 жилийн ойн баяр наадамд айраг турдсан. За бага наадам нэг төрөөс нэг айрагдсан Дорнод аймгийн Матан сумын Жаргалан тогийн аймгийн алдар туяач за Марушийн мөнх сайхны үе солигын тааруулсан Лэгжимагийн Сүхэрдний бор панда бор өрөө өнгөсөн хэвээрээ байна. Арагшилсан ч урагшилсан ч ер нь одоо чихээ мөнхийн мөнхөд урагшаа хатгаатай байдаг. Ер нь түрүүлэх үрээл ер нь холыг хардаг гэдэг энэ өдрийн наадамд ер нь бор хүрээний хувьд түрүүлж магадгүй. Тэгэхдээ одоо барианы газар арай болоогүй олонний хэл одоо ёстой хазгай тусгалтгүй. Өнгөн дээр панда бор үрээ, аман хүзүүн дээр Сүхбаатар аймаг Дорнод аймгийн Хэрлэн сумын ариад Энх мандагийн бор үрээ энэ сумын алдарт байж Ташүрийн мөнх ялтын хээр үрээ айргийн 5 дээр нь ламын алтан сүхийн буган үрээ 6 дээр нь янзан сумын алдарт байж Ташүрийн мөнх ялтын яваарай уяа солигон тааруулсан янзан бор үрээ. За энэ 7 дээр 6 дээр 7 дээр юм байна шүү. Дорнод аймгийн Хүлэмбүр сумын ариад Цогтгэрлийн Цолмон хүүгийн шарга үрээ 7 дээр байна. Шарга үрээ энэ өдрийн хувьд за ер нь усны урт газрын холыг туулж ирж аргагүй нэг Цолмон хүү уяачийн нэрийг гаргалаа да. За айргийн 5 дээр сумын алдарт туяач Ташүрийн мөнх ялтын уяа солигон тааруулсан. За Өн үерийн Отгон Баатарын Янзан бор үрээ айргийн 5 дээр байна. За урагшлаарай. Өн үерийн Отгон Баатарын Янзан бор үрээ айргийн 4 дээр энэ сумын алдарт туяач Эрдэнэбатын амар тайвны уяа солигон тааруулсан ламын Ган сүхийн буган үрээ энэ одоо Монгол улсын тод манлай байж Дэмбэрлийн Бат-Эрдэнэ ус алзан азарганы төл юм аа. За урагшлаарай. Айргийн 4 дээр энэ сумын алдарт байж Ташүрийн мөнх ялтын хээр үрээ айргийн 3 дээр энэ сумын алдарт байж Ган зэргийн аз жаргалын аз үрээ яв яв. Аз жаргалын хонгор үрээ байна. Залуу гарч ирээд хөтөлсөн бол аман хүзүүн дээр нь Дорнод аймгийн Хэрлэн сумын залуу яаж Энх манлайгийн бор үрээ аман хүзүүн дээр байна. Бор үрээ ер нь үлдэн завдсан шүү. Тархины хоёр үрээ харийнхын өрөөнүүдээс үндсэндээ нэг 500 м ирээдээ хол салсан байна. Эрхэм мэндэт үзэгчид ээ. За харахгүй нэг энэ панда бор үрээ жаргалан туулынхаа урд дэнж жаргалан туулынхаа довыг ер нь таньсан байхаа. Даага шүдлэн бас оролцсон шүү. Даага шүдлэн энэ жаргалан туулын баяр наадамд айрагдсан байж магадгүй шүү. За ингээд одоо холыг хараад ер нь хоёр чихэн одоо мөнхийн мөнхөд урагшаа. Аймгийн алдарт байж Марушийн мөнх сайхан уяаж бол одоо панда бор үрээнийхээ уяаг бол аргагүй сайхан тааруулсан байна. За ер нь одоо зай авч эхэлсэнтэй. За нэг ай сайхан ойр ай саахалтын зайтай панда бор үрээ салж эхэлсэн. Аргагүй хурдан байна. За энэхүү жаргалан туулын тахилга баяр наадамд зориулсан хурдан шандас хязаалангийн уралдааныг Дорнод аймгийн Матан сумын жаргалан тугийн аймгийн алдарт байж Марушийн мөнх сайхны уяа солигон тааруулсан очоод морь үзэгчийн наан очиж зогсож Марушийн мөнх сайхны уяа солигон тааруулсан Лэгжимагийн Сүхэрдний бор үрээ энэхүү за жаргалан туулынхаа баяр наадамд өнгөц суурь үзэгчдийн үзүүр рүү орж ирлээ. Эрхэм мэндэл үзэгчид ээ. За тэгээ зогсож. За зогсоорой. За бор үрээ бол аргагүй хурдан байна. Сайхан тархинд дурлцсан Дорнод аймгийн Эрлэн сумын ариад Энх манлайгийн бор үрээ аман хүзүүнд хурдаллаа. За Энх манлайгийн бор үрээ бол гарсан цагаасаа сайхан тархинд дурлцсан. За айргийн 3 Дорнод аймгийн Матан сумын Жаргалан тогийн залуу уяач сумын алдарт туяач Ташуурын мөнх ялтын уяа солигон тааруулсан Өн хоёрын Отгон Баатарын бор үрээ зөв талдаа. За зөв талдаа бор үрээ. За сумын алдарт туяа ганц зоригийн аз жаргалын хонгор үрээ айргийн 3 Өн хоёрын Отгон Баатарын Янзан бор үрээ айргийн 4. За энэ жоохон үлдээдээс аймгийн алдарт туяач Санжин осрын баяр сайхны хүрээ үрээ айргийн 5 дурдлаа. 6 тэн Ташуурын мөнх ялтын хээр үрээ 7 тэн 618 номертой энэ гарсан цагаасаа сайхан дурлцсан хүрээ үрээ орж ирлээ. Тунгалагийн Амархүүгийн хүрээ азуурай, Ламын Ганцүхийн хээр үрээ, Цолмон хүүгийн шарга үрээ. За наа Лэгжимгийн Сүхбэрдэнэ гэдэг юм аа. Тэр арайтай. За, бор хүрээний хувьд энэ жилийн хэд дэх давхар уяа болж байна? Анхных нь уяа болж байна. Удам хөгжлийн танилцуулаад урд өмнө ямар ажил үзүүлж байна? Манай дүүгийн хүрээ байгаа маа. Тэгээ энэ өрөнгө эцэг нь бараан зараа базар байдаг юм аа, бараан зарах. За, баярлалаа, олон улмаас. За, баярлалаа. За, намайг Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат Энх болд Энх манлаа гэдэг. Энэ бор хүрээ манай өөрийн унгаан ад байгаа. Манай авга ах Сэрж мэдгэн Нэргүү Баатар, манай аав Энх болд гэж энэ хоёр хүмүүний үүсгэн бүтээсэн адуу нөө. За, энэ урд өмнө ямар амжилт үзүүлж байна? Урд өмнө даагандаа нэг хоёр байна гурван жижиг юмд орж ирсэн. Шүтлэг хүрээ бүтэн энэ жил эргэж орж ирж байгаа. Сая хавар энд ирээд орж ирсэн. Өмнө таны хувьд энэ нутагт ирж нааж юу, баяр наадам ямтгай болж байна? Аа, анх удаа ирж наадж байна. Баяр наадам сайхан болж байна. Өчигдөр бас энд ирж наадсан. Сайхан болж байна. За, баярлалаа. За, баярлалаа. Бүгд танилцуулах. Яа, Дорнод аймгийн Мат сумын алдарт туяач ган зэрэг ядаж жаргал гэдэг. Хонгор хүрээний хувьд удам хөгжлийн сайхан танилцуулах. Хонгор хүрээ миний өөрийн унгаан адуу. Тий. Манай үндсэн өөрийн л эцэг нь тий их талаараа дархуу өрөн дээгүүрээ их дархуу өрөн орно. За, өнөөдрийн баяр наадам ямар хуу болж байна? Баярын сэтгэлээ хуваалцахгүй. Аа, баяр наадам зохион байгуулалт сайхан наадам болж байна. Ухаан өрөө маань өнгөрсөн жил айргийн 5-аар орсон, энэ жил айргийн 3-аар энэ наадамд орлоо. Баяртай байна. За, баяр олон наадмаас сайхан. За, баярлалаа. Та ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Тамгатай талаар нааш. Би Дорнод аймгийн Матал сумын Жаргалантойгийн залуу яач Өнөөөрийн Отгонбаатар гэдэг залуу байна. Бор хүрээ ямар удам хөгжилтэй өрөө? За, миний бор хүрээ унаган хүрээ их тал нь миний найз сумын алдарт байж Дашбүрийн мөнх ялалтын буурал гүүний төл нэг цагаан гүү байдгийг. Тэр цагаан гүүнээс өмнө гарсан юм аа. За, миний урд өмнө миний янзах бор хүрээ дааган цагаас эхэлж уралдсан. Тэгээд ямар 10-ын дотор бол олон давхсан, түрүү жил сумынхаа баяр наадамд айргийн 5-аар давхсаа. Тэгээд энэ жил сайхан жаргалан тайхан ууландаа бас ажлынхаа амралтыг аваад бас морио сайхан зорж уялаа. Тэгээ найзтайгаа хамт мөнх ялалт найзтайгаа хамт сайхан наадаж байна. Таны хувьд энэ Жаргалан туулын баяр наадамд морь айрагдуулж юу? За, өмнө олон найзтайгаа хамт хүний өөрийн нийсэн олон сайхан морь түрүүлж айрагдуулж ирсэн. Тэгээд За, баярлалаа. За, баярлалаа. Та бүхний ажилд өндөр амжилт хүсье. Бас баяр наадам. Аа, сайхан наадаж байна. Тэгээ Жаргалан туу арын амбадаа бол одоо ирж олон айраг түр авсан. Бол ундаа маш баярлалаа. Ард түмэндээ ч баярлалаа. Таг Монгол үрээ одоо таваар орлоо. Ачин хурдан байна. За, удам хөгжлийн сайхан тань. Удам хөгжил их тал нь болохоор Буянахын нэг хонгоргүй байдгийг. Эцэг нь манай хүрээ азар байдгийг Мамбуршээс авсан. Тий, нэг жижиг хүрээ. Баяр наадмын зохион байгуулалт. Аа, янз бүрийн сайхан болж байна. Баяр наадам ч одоо магнай теннис янз бүрийн сайхан өдөр байна шүү дээ. Тэгээд өвс ногоо ургачихсан ер нь тэгээд үрээ маань ч хурдан байна. За, баярлалаа. За, баярлалаа. Рэхэжлөөдийн хамгалангийн сүл эрдний соёмбод төрийнхөө далбайг нь амруулан мандуулаад Дорнод аймгийн Матад сумын Жаргалан тов уулын дахилга наадам зориулагдсан хурдан хязгаарлан насны морьдын уралдааны түрүү магнайд Дорнод аймгийн Матад сумын нэгдүгээр ангийн харьяат Сүх-Эрдэнэ панда бор Дорнод аймгийн Хэрлэн сумын харьяат Энх Манлайгийн бор айргийн гуравт Дорнод аймгийн Матад сумын нэгдүгээр ангийн харьяат сумын алдар туяа зад жаргалын хүрэн буурал айргийн дөрөвт Дорнод аймгийн Матад сумын нэгдүгээр ангийн харьяат залуу яач Отгон Баатарын хээр айргийн тавд Дорнод аймгийн Матад сумын хоёрдугаар ангийн харьяат аймгийн алдар туяач баяр сайхны хүрэн энэ хурдан хүлгүүдийнхээ шинжин гэвэл эзэн Чингис хааны ижил наймын шарга адил хулан хоёр жигтэй хоншимкөр хушуутай хуртай тарган нууцанда хурдан шинжин борвиндоо буян хишгэн сүүлэндээ бушуу түргэн сагагандаа хөндий шинэ цайжидтай хөнгөн шингэн хүүхэдтэй нар сарантай. Наран саран тамгатай навчин сайхан эрвээчтэй алтан төлөр магнаагаараа агарын салхийг яран дэгдэж алдаг хоёр нүдээрээ алсын барааг ширтэн дэгдэж улс амьтан цугласан бэрээ юугаа чиглэн ирсэн дайрч ирсэн дайны хүлэг давхиж гарсан хангайн буга түмнийх төгөлдөр хурдан сайхан хүлгүүдээ. Гин гол. Жаргалантовог 2026 оны 6 дугаар сарын 18 гэсэн байна. За ингээ байж агныг гардуулчих. За морьдын эзэд морин дээр ирээрэй. За, Жаргалантуулын дахилга наадамд зориулсан хурдан хязгаарлан насны морины уралдааны байр шагналыг Монгол Улсын алдарт уяач Гилгийн Чадраа агсны үр хүүхдүүд Ачзээ нар, за хүү Ч Гүрэл Баатар, Ч Алх Баатар, Ч Жамбал Дорж, Ч Бүрүүжав, Нэр Жамбал Дорж, Ч Отгон Дорж, охин Намжилмаа, Дондог Дулан, Сима, Ариун Солонго, Ариун Сэлэнг нарын гэр бүл үр хүүхдүүдээс нь за шагналыг дааж шагналыг гардуулж байна. 6 юм байна. За, ингээд хязгаарлан насны морины уралдаанд түрүү зайрагдсан морьдынхаа эзэд бүгдээрээ сайхан халуун гадагшлаар баяр хүргье. За, хязгаарлан насны морины уралдаанд түрүүлж зайрагдсан 1-ээс 9 хүртэл хязгаарлан насны морьдыг байж шагнаж байгаа. За, ингээд Монгол Улсын алдарт туяач Чадраа агсны гэр бүл үр хүүхдүүд ачтай наснаас халуун гадагшлаар баяр хүргье. За, ингээд уул усаа дахин шүтэж бишрэн дээдэлж ирсэн эрхэм хүндэт сүсэгтэн та бүхэндээ маш их баярлалаа.